За, Улаанбаатар төмөр замын хувийн нийлүүлсэн нийгэмлэгийн зам засварын ажилтай холбоотойгоор галт тэрэгний хуваарьт дараах өөрчлөлтүүд орлоо. За, тухайлбал 9 дугаар сарын 29, 10 дугаар сарын 1, 4, 7, 10, 18, 21, 24, 28, 31, 11 дугаар сарын 4-ний өдрүүдэд Улаанбаатар замын үүд чиглэлийн галт тэрэг 18 цаг 30 минутанд хөдөлж замын үүдэд маргааш өглөөний 10 цаг 35 минутад хүрнэ. За, түүнчлэн 10 дугаар сарын 13, 15-ны өдрийн Улаанбаатар замын үүд чиглэлд 16 цаг 40 минутанд аялах галт тэргийг 20 цаг 22 минутад аялуулгаар болсныг зорьцогч та бүхэнд мэдээлж байна. Үүнээс гадна 10 дугаар сарын 2-ны өдрийн Улаанбаатар Сүхбаатар чиглэлийн 10 цаг 35 минутанд хөдлөх галт тэрэг болон Сүхбаатар Улаанбаатар чиглэлийн 6 цаг 58 минутанд хөдлөх галт тэрэгний хуваарь цуцлагдахаар болсныг та бүхэнд мэдэгдэж байна. За, энэхүү зарим чиглэлийн галт тэрэгний хуваарьт өөрчлөлт орж байгаатай холбоотойгоор эрхэм зорчигч та бүхэн галт тэрэгний хуваарьтай холбоотой мэдээллийг 1919 49 1888 99 дугаарын утаснаас лавлана уу. Та бүхнийг хүлээстэй хандаж аяллаа сайтар төлөвлөнө хэмээн хүсэж байна.